За, hello guys. За, энэ удаа имжлэхээр event дарна. Event-ийн pre-token гарсан байлээ. Энэ одоо Star Scheme шиг үлээ, Sunny Star юм шиг байна. Тэгээд би 500 gold сэнгэлсэн байна. 100 gold-нд нэг үнэсг авах юм уу? За. За. Skin сонгох юм уу те? 100 gold сэнгэлээд үнэгүй skin авч байгаа юм байна. За, юу сүн шавч. Чинс чинь нэг тоглолдог. Аа, энэ нэр Баатра тааруулаад тэг рандом мар штэ. Мартаж. За, Assassin дээр зөөж Assassin дотор ямар ямар бэ? За, арай худлаа юм. Assassin биш юм байна. За, энэ чинь юм шүү дээ. За, тэгэхээр энэ ч рандом юм байна. Marksman дээр Machi. Yes, юу сүн ши. Аа, вау. Йоо, яг юу сүн шүүндгүй шүү дээ. За, тэр яах вэ? За, тэр яах вэ? Та pre токнууд авч. Starlight-а нийчгүй. Starlight аа. 38 pre токен хөчлөө ой. Пүү, чорт. Юу вэ? Юу л твэ? Starlight-а нийчл та. Одоо үлдсэн pre токен өрнө шүү дээ. Өрнө шүү дээ, тий? Өрх юм чи. Маа маа. Starlight. Энэ одоо ямар аа Хаарлын Өө, зэ зэ. Пүүч. Яа. За за, Starlight нэц. За, одоо хамгийн гол зүйл үлдсэн pre токнууд авчи. За, ингээд нийт 54 pre токентой очлоо. За guys, даръя. Хүү, шууд арааруу. Мач. Уу. За, нэг skin унсан, байхгүй skin унж. Эй. Ганцхан skin унж өгч байгаа юм уу те? За, 10 тань. Дахиад 10. Please. Гой skin өгч. Яа, байдаг skin унждаг нацгүй. Яа. Зүгээр нэг дараал гоё skin унаж байхгүй багт. Дар дар. Стаган дар. Эй. Shit. Энэ чсэн байдаг skin юм уу? Тэгээ дар дар дар. Бум. Аа, shit. За, сүүлийн 10 даралт шүү энэ чинь. Хүү, дар дар дар. Эш, бам. Өвөр юу ч ундгүй биш энэ чинь. Энийг цуглуулж яах юм? Юм худалдаж авд юм бас. Дөрвөн зүгээр энэ юу сүнийг авч болох юм байна. Өө, skin үүд гараад ирлээ шүү дээ бас үе. Оо, галзуу, би 40-өр skin авч болох юм байна. Илүү гоё skin байхгүй юм. Энэ skin ээс л авах юм уу те? Яр баалаа. Нивэ шууд ингэ дарчих уу? Дахиад те. Эсвэл зүгээр дөрөөр л дарчих юм уу? Дарчих уу? Дайм дөрөв. Нүмсэн дайм дөрөв дуусгачих уу? Надаар дараа ингэ энэ даймд чинь өөр юун дээр ашиглах юм бэ? Өөр ашиглах зүйл байхгүй зү бас те. Өө, би энийг нэг гэж бодоод байгаа шүү дээ. Цуглуулж байгаа нэг дараа нийчтэй тий. Даймта бэлгэж байлаа. Дөрөв удаа нэг нэг дараа дуусгаж. За за. Юу вэ? Гайгүй skin байдаг skin нунаад. Залуу мэндээ гоё юм өчөөч. Дэ зүйлчи. Гац амар skin. Shit. За за за. Энэ нэг түлхүүр гараад ирлээ. Ингэ дараад үзтээ. Чи юм уу тийм үү? Тэгэхээр нэг түлхүүр. Энэ хаг царай нь юу ч өгдөг юм. Бүр 800 пүү. Хөө, энэ дэр чинь уун бол тэ амар дараад байл. Энэ pre токен гарах юм уу? 5 хоногийн дараа дуусна ч тийм минь. Event дээр, энэ event дээр л заавал, аа, shit. Chance би энэ skin л очих уу? Дараагийн free token гарна те. Тэгтэн гүрийж байгаа, сүний нэг нь авчт юм уу сүг. Сүний нэ. Гүрийж байгаа дөө. Гүрийж байгаа, авчт юм уу? Чи нэг ойлгохтой skin байхгүй шүү дээ. Би аавна гэвэл нь Франкогийн Halloween-ыг л авчих юм би. Өөр skin аваад гар харагдахгүй л. Бусд нь тэгэл хэрэггүй л skin шүү дээ. За, зэ, нэг юмрхүү юу. Дараачих дээр дахиад free token гарч ирвэл дахиад энэ нэр үзээд, тэгээд сүний skin ийг авах гэж үзнэ. Дараачих дээр яг free token нөө сунгаад яг авах юм бэ. За за, өнөөдөр бичлэг нэг иймэрхүү байлаа. Бичлэгээ дуусгахаас өмнө би энд харагдах Ekenket page хуудасаа зархаар шийдсэн байгаа. 70K-гаас ирээд өгөх болохоор энэ page хуудасны чатаар холбогдоод энэ page хуудсыг худалдаж авах хүн байвал чатаар нь холбогдоорой. За, тэгээд дараа дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай гэхээс өмнө like болон subscribe дарахаа битгий мартаарай. За, тэгээд баяртай.